Лоны минь манайхан за шинэ влогтой тавтай мороод өнөөдөр би яах гэж байгаа вэ гэхээр найз ихчийнхэн төрсөн өдөрт уригдсан. Тэгээ төрсөн өдөрт явах гад бэлэн болох гэж байна. Одоо цаг 7 болж байгаа байхгүй. Тэгээ би 9 цагаас нэг найзтайгаа уулзаж хамтдаа өглөөний цай уучаад үргэлжлүүлээд 11 цагаас гоё нүрээ будуулах байгаа. Тэгээд нүрээ будуулчаад 1 цагаас төрсөн өдөртөө өнөөдөр ер нь бол өглөөнөөс эхлээд айгу завгүй байна. За тэгээд нүрээ будуулах учраас би гэрээсээ нүрээ будахгүй гарна. Үүндээ маск тавья. Нүрээ будахтаа бэлтгэлээ. За энэ маск болохоор Японы бүр амар сайн маск юм гэсэн. Дүүгээсээ бүр юм найз нь юм салуунд ажилладаг гэдэг бүр юм салууны амар сайн чигшүүлдэг зүгээр маскуудыг бодвол бас хүүхэн үнэтэй. Тэгээд энэ маскыг би нүрэндээ тавиад арьсаа бэлтий нүрээ будуулахдаа. За тэгээ яагаад нүрээ будуулах гэж байгаа вэ гэхээр та нар маань мэдэх бах тий орхон гээд инфлюенсер охин байдаг Сиднейд. За тэр болохоор манай бас таньдаг найз واخгүй юу. Тэгээд тэрэн дээр очиж хүнээр одоо Австрал Сиднейд яг будуулъя гэж бодоод тэгээд би гэрт нь очиод 11 цагаас нүрээ будуулна. Тэгээ 1 цагаас төрсөн өдөртөө байгаа. За би одоо нүрээ ингээд чигшүүлээ байж гин. Тэгээд үсээ ингээд хатаа гэсэн баггүй юу. Тэгсэн чи миний Dyson-ы үснээсээс яг ингээд ажиллаж агаад унтраад байгаа. Тэгээ би энийг одоо Dyson руу явууч солиулна. Тэгээд ойр завгүй байгаа болохоор юусэн амжихгүй. Тэгээ ингээл жоохон хасж байгаа л унтраад байгаа. Тэгээ өмнө Монголд байхаас ер нь бол тэгэж гисэн байхгүй. Тэгээ би гайгүй яваад ийсэн. Тэгээ миний өмнөх Dyson-ы нөгөө шинээр авсан эндүү байгаа штэ тий. Тэрийг манай ээж дүү хоёр надаас худалдаад булаагаад авцсан. Надаа өгч өгөхгүй бол бит хоёр өөрсдөө мөнгө өгөө захий гэхээр за аав гэд тий би өөртөө шинийг аавна гэж байгаад байгаа. Тэгээ тэрийг удахгүй нэрээ аавна. За тэгээд хувцлтын хувьд яах гэж байгаа вэ гэхээр штэ тий энд ер нь бол өвөл болох гэж байгаа байхгүй юу. Зузаан хувц өмснө гадаад гэхдээ ер нь айгуу дайггүй байна 20 хэдэн градус л байна. Би нэрээ ийм хоёр шинэ аутфит авсан. Тэнгүүтээ энэ цагааны карта бүр амар гоё байгаа. Энэ цагаан энэ топик болохоор бүр амар хөөрхөн бүх юмн дээр өмсчин гэж бодоод авсан. Тэгээд айгүй юм хөөрхөн fancy. Тэгээд энэ топик авсан. За тэгээд хаанаас авсан бэ гэхээр хүмүүс айгүй хаанаас авсан бэ нэргээ асууад идэг. Age гээд энэ брэндээс авсан байгаа. So cute. За ямар ч байсан энийгээ өмсөе гэж бодож байна. Тэгээд дээрээс нь орой эднэр хүүтэн байж магадгүй болохоор ийм бас хамтдаа ээжээс авсан ийм цээжвч авсан байгаа вест. Тейди шиг л ийм өстэй ностой юм айгу туртай. За тэгээд доогуур нь юу өмсөх вэ гэхээр надад хоёр ийм юуны хувцлалтын сонголт байна. Доогуур нь болохоор цагаан өнгийн цамц өмсөж байгаа болохоор цагаан өсгийтэй гутлаа өмсөд джинсэн өмд өмсөх. Эсвэл бол надад бас ийм хавцан өмсөөгөө дреснүүд байгаа байхгүй. Тэгээд энэ дресс хар ийм дрессийг өмсөе гээд юу нь бол бодоол яваадсан. Тэгээ ерөөсөө өмсөх юу боломж олдохгүй. Тэгээ энэ дресс болохоор айгүй хөөрхөн хартаа ийм дотоороо ийм тэнгүүтээ ийм доогуур болохоор ийм цагаан. Тэгэд энийг болохоор өмсчүүл яах вэ? Ямар ч байсан хойлонгийн туршаад үзье гэж бодож байна. Тэгээ би найзтайгаа 9-оос уулзах болохоор бас хурдан явахгүй бол ийм доогуураа ийм бас ирэмэраа юм өмсгөр аягүй сони юм. Эсвэл зүгээр хар дрэсэн дээр өмсчий. Тэгээд доогуураа шилэн тэрхүү өмсөд гутлаа өмсөд тэгээд явж болно. Миний тэр цагаан өсгийтэй гутал болохоор айгүй жоохон тийм хүлт эвгүй байхгүй би та нартай харуулъя. За гутал нь болохоор ардаа ийм Тони Бианкогийн ийм өсгийтэй гутал байгаа. Энийг би нэг ганц удаа 2 удаа л өмсөн. Яна энийгээ цэвэрлэхгүй бол бүр амар болчихж. Энийг өмсөх юм уу? Эсвэл миний хамгийн хүл дэвтэйх юм миний энэ Dior-ийн энэ хөрхөн памп байгаа штэ ажил дээр өөр нь бол байнга өмсдөг. Энийгээ шилэн тэркон дээр өмсөж гэж бодож байна. Тэгвэл айгүй хөөрхөн байх гэж бодож байна. За би энэ хувцыг өмсчлөө хардаа миний доторх дресс болохоор ингэж харагдаж байгаа байхгүй юу? Тэг гадуур нь юм өмсгөр ингэж харагдаж байна. Яах вэ? Эсвэл зүгээр энэ дресс өмсгүйгээр энийг өмсөд өмд өмсчий.
За би ийм ууц өмсчлөө. Доогоороо болохоор ийм савхин өмдөө өмсчлөө. Тэгээд нэг ямар палаж эднэр өнөөдөр өмсмөрг байгаа байхгүй. Тэгээд доор нь зүгээр энэ гутлаа өмсчих гэж бодож ин тэгээ болоо. За одоо явахтаа бэлдээ цүнх болохоор зөндөө их юмнууд авч явах болохоор надад том цүнх хэрэгтэй. Би одоо цүнхээ авчираад би цүнх болохоор энэ цүнхээ Парагвайг уудсан байна. Солонгос юунаас хойш баг хэдхэн л ирсэн юм байна. За энэ цүнхэндээ юмнуудаа хийгээд тэгээд уулзцгаая. Хүндээ юу авахаа харуулъя. Ийм кушно хийсэн. Тэнгүүдээ улаан уруулын будаг өнгөлөгч. Тэгээд энэ гарын тоос баг үнэртэй ус шаардлагагүй. Тэгээд ийм гоё үнэртэй усаас хийчихье. Maybe энэ сата энэ уруулын будгийг авчи. За ингээл болоо. Би бэлэн болох чинь гэрээс болцсон гэрээсээ гарах чинь. Нөгөө амар их ачаад явах нэ. За орхон дээрээ ирсэн нүрээ бодуулах чинь тэгсэн чинь надаас нүрээ яаж бодуулмаар байна гинэ би тэгэхээр нь хамаагүй л гээ хэллээ. Дураараа боцчихдаг гинэ. Ингээд бүгдээрээ сайн уу? Тэнд нэг хүн байгаа. Би нэг влог дээр өөрийгөө амар хамаа намаагүй буцсан байхгүй гэсэн чи яг хайлагийн орох гэж байгаа юм шиг буцсан. За хүмүүс намайг сургалтаа аваа гэсэн шүү дээ. Тэгээ хэлгүй одоо сургалтаа аваад байж. Сургалтаа авж гинэ. За хаа идэх өгсөн адрес за. Сургалтаа авж гинэ. Сургалтаа авч шүү манайхаа. Мэргэжлийн үнээр бодуулж гин. Харж гин үү? За ямар ч ийсэн нүрээ бодолцсон. Миний подкаст бүр шал өрөн тий. Мэргэжлийн бодлоор бодолсон. Би ч нэг контр тавьчихгүй байхгүй юу? Чингэл ягаан канаа өгчөөд манай яж нөө гарахгүй өмнөөс баярлалаа орхоо. Баярлалаа. Мэргэжлийн салонд ороо гарч байгаа юм шиг л байна. За би нүрээ бодуулсан автобус нь тренд замдаа явж гин гэсэн чинь энэ хувцлалт маань нэг л биш юм шиг санагдаад тэгээд нөхрийгөө надад хувцас аваад иргээ хэлсэн. Манай хүн одоо train station дээр намайг хүлээж байгаа. Тэгээд би хувцас солиод явж гин. Арай л энгийн хувцалсан юм шиг байна. Тэгээд ашгүй манай хүн өнөөдөр ирч таарсан гэртээ байж таараа тэгээ надад хувцас авчирч байгаа. Одоо буугаад хувцаа сольчоод тэгээд явъя. Нилээн хоцорчлоо уул нэгээс гисэн чинь баг 2 болох гэж юм. Гэхдээ яг хуу төрсөн өдрийнхөө эзэндээ хоцорч очино гэж ямар ч байсан хэлсэн байгаа. Тэгээд одоо замдаа явчихъя. За хувцаа сольчлоо. Амар халуун байна ёо. Манай нөхөр ирж аваад хойноос олж аваад хувцаа сольчлоо. За Индра гэж. Төрсөн өдрийн минь. Сайн уу? Баярлалаа. Гүнж. Бид нар одоо лимузны хүлээж байна тий. Тэгээд бүгдээ групп фото. За.
манай чи дөрөв. Ёо. For me to try it. But the pocket is fat like Tony. Soprano the rock handle like Ben X2. I shake Tony's down, you can't get next. Take off all your clothes. Өөр цуцаагаа гэртээ харж байна. Тэгээд дөрөв өдөр болохоор гоё эрт эхлээд гоё эрт дуслаа. Одоо цаг 12 болж байна. Тэгээд зөндөө олон гоё хүмүүстэй шинээр танилцсан. Тэгэхээр гоё дөрөв өдөр боллоо. Тэгээд манай Индра хич бол үнэхээр мундаг тэмэгч байгаа. Тэгээд миний дараагийн подкаст влогон дээр оролцох тэмэгч мэн байгаа. Тэгээд та нар маань бас гоё хүлээж агаарай, удахгүй оролцсон. Тэгээд гоё эрт ихэлсэн болохоор дөрөв өдөр нь гоё эрт дууссан. Одоо тэгээд гэрлүүгээ